Өнөөдөр дэлхийн тоглогч нарын өдөр тохиож байна. Жил бүрийн энэ өдрийг дэлхийн тоглогч нарын өдөр болгон олон улсад тэмдэглэн өнгөрүүлдэг юм байна. За энэ өдрийг тохиолдуулан Монголын тоглогчдын холбооны Дархуул аймаг дахь салбар зөвлөс үндэснийхээ хоол хэрэглээний уламжлал орчин үеийн хөгжлийн чиг хандлагыг олон нийтэд сурталчлах тоглогч нар болоод хүнсний үйлдвэрлэл эрхлэгчдийн мэрэгжил бүтээлч хандлагыг дэвшлүүлэх шинэ хэрэглийг бий болгох хоол хийх урлагийг хөгжүүлэх зорилгоор уралдаан тэмцээн сайн улсын аян зэрэг төрөл бүрийн үйл ажиллагаа арга хэмжээг зохион байгуулдаг юм байна. За энэ удаад Монголын тоглоочдын холбооны Дархуул аймаг дахь салбар зөвлөлийн 20 гаруй тоглоочд нарны хүүхдүүд төвийн хүүхд багчуудад өөрсдийн ур чадвар сэтгэлийн шингэн хийсэн хүнд тэтгэлийн зоогоор бэлэг болсон байна. Шифтээ юу дэлхийн тоглоочны төр өдр болгонгод 10 сарын 20-нд болдог байгаа. Жил болгон тэмдэглэдэг. За энэ хол дэлхийн тоглоочийн өдөр яадаг вэ гэхээр ерөнхийдөө багшны өдөр, сувлэгчийн өдөр гэдэг шиг. А энэ өдөр одоо тоглоочноро баярласнаа илэрхийлж хүндэтгэл үзүүлдэг өдөр гэж байгаа. Бид нэр энэ асрамжийн газар өнчөө хүмүүсийг хооллож тэдэнтэй нэг өдрийг өнгөрөөж ах шиг нь, ээж шиг нь, эгч шиг нь те эдэртэй байж эдрийг баярлуулж эдрээс аюу гоё сайхан энергийг баярсан тэр энерги ахыг одоо зорж одоо эдрийг өнөөдөр одоо баг дараг нарт одоо зориулдаг юм хүндэтгэлийн зоогийн ширээг засаж эдрийг бас хүндэтгэлийн үзүүлж ингэж хоолоор дайллаа. Өнөөдөр Дархуул аймгийн маань нийт бүх тоглоосноор энд орсон. Тэгээ өнөөдөр ерөнхийдөө бол 20-од тоглоосноор ирж энэ хоол унд энэ ширээг засаж үлчиллээ. Мөнхөр Монголын тоглоочтой албаны Дархуул аймаг дахь салбарын удирдах зөвлөлийн гишүүдээс нарны хүүхдүүд төвийн урлагийн аюулстай хүүхд багчуудад тоглолтын гутлуудыг бэлгэлсэн юм. Нарны хүүхдүүд гэр бүлдээ дэлхийн тоглоч нарын өдрийг одоо Дархуул аймагт байдаг хамгийн одоо мундаг мастер тоглоч нар, авраг тоглоочуд ирж одоо өөрсдийн гараар хийсэн төрөл бүрийн гоё хоолыг хүүхдүүдэд маань хийж өгж байгаад үнэхээр их баяртай байна. А ширээний ард өөрсдөө сайхан баярлал суухын оронд хүүхдүүдэд маань гарынхаа одоо хоолыг хийж одоо энэ сайхан буянтай үйлс хийсэн бүх тоглоч нартаа хүүхдийн төлөө хийж байгаа буянтай сайхан үйлс нь улам өдрөг байхын үлзийтэй сайхан ирэлийг өргөн дэвшүүлье. Монголын тоглоочтой холбооны дархан дахь салбар зөвлөл нь 23 жилийн түүхтэй байгуулга өгөөд аймгийн 400 гаруй тоглоуч хоол үйлдвэрлэл үйлчлэгээний ажилтнууд харьяалагддсан юм байна. За энэ онд шинэ бүтцтэйгээр үйл ажиллагаагаа явуулж эхлэж байгаа юм байна. Тун удахгүй аймгийн хэмжээнд хоол үйлдвэрлэгчдийн зөвлөгөөнийг зохион байгуулахаар төлөвлөсөн байна.